За, та бүхэндээ машин захиалга булан дээр зааварчилгаа өгье. Машин захиалга булан руу орсноор та манай автомашин захиалгах журамтай танилцах боломжтой болж байгаа. Тэгээд эдгээр вебсайтнуудаас та хүссэн машинаа сонгоод бид Монголоор дамжуулан захиалах боломжтой байгаа. За, ингээд Cars.com-аас нэг машин жишээ болгоод захиалж үзье. За, BMW X5 маркийн машиныг захиалъя. Zip код 94 577 гээд хийцэн radius майлаа 100 майлаар хийчихье. За, 100 майл дотор ингээд 120 ширхэг машин байна гэж байна. Үнэ эхээсээ бага руугаа явсан байна. Одоо багаас нь их рүү тавьчихъя. За, тэгээ хамгийн багадаа зарагдж байгаа бол 2002 оны BMW X5 байна. 7888 доллар гэж байна. За, та хэрвээ жишээ нь тодорхой оны машин хайж байгаа бол, за, 2009 оны машин хайж байгаа гэж бодоход энэ он руугаа ороод 2009 тэр нь дараад 2009 оны BMW-нууд дандаа гарч ирэх болно. За, энэ 2009 оны X5 3 литрийн багтаамжтай 49858 майл явсан 34 888 доллараар зарагдаж байгаа машин байна. Тэгээд энэ маань энэ Concord хотод буюу манай бид Монгол салбараас Америк дахь салбараас 19 майлын зайтай газар байгаа юм байна. За, ийшээ ороод та зураг машинуудынхаа зурагтай болон хөдөлгүүрийн багтаамж бусад мэдээлэлтэй танилцах боломжтой байгаа. За, энэ машин таалагдсан нөхцөлд та буцаад бид Монгол Экспресс рүү ороод үнийг багцаагаар бодох боломжтой байгаа. Машины үнэ маань 34 888, үйлдвэрлэсэн он 2009, хөдөлгүүрийн багтаамж 3 литр бую 3000 куб сантиметр байгаа. За, тэгээ үнэ бодох хэсэг дээр дарахад таны машины үнэ Монголд нийтдээ ойролцоогоор хэдэн төгрөгөөр орж ирэх нь ингээд багцаалан бодогдох боломжтой байгаа. Энэ үнэ маань эцсийн үнэ биш. Галийн татвар болон бусад хүчин зүйлсээс хамаарч дээшээ доошоо хэлбэлзэх бол нарийн нарийвчлалтай энэ үнэ гарч ирж байгаа. Тэгээд 47 794 доллараар энэ машин орж ирэх боломжтой байгаа. Хэрвээ та сонирхоод машин авахыг хүсвэл доорх утас хаягаар бидэнтэй холбогдож болно. За, баярлалаа.